ингээд гоо сайхан байх нар ороод ах надад бас тэмцээ байдгүй. Тэгээд ингээд дэлгүр дэлгүрээс ингээд тосмос аваад ингээд түрхээлдэг байхгүй үргэлээ маа нөхөр ёо хийх юм да. Хичнээн юм түрхчих байсан. Оо эсвэргээс эчмэд ярин гацсан ингээд баах юм түрхчихсэн. Тэгээд ерөөсөн мартахгүй те өвлийн орооны хатар нөгөө арчилгаануудыг бол ерөөсөн мартахгүй. За тэгээд хаяна өсөнсөндөө бас ингээд маск энэ аваад ингээд тавьчихна. Эйж ингээд залхуураад ингээд ноо гэр ингээд юу хийхгүй бол хүүхд чигсэн том болоод яг ятлах хийхгүй. Тэгээд эйж ингээд хөсөө гаргаад хийгээд тэгээд ой чи ингээд юм байна гэл ингээд тий том болоод ингээд тэгж өөртөө бас зөвшөөрөхгүй ингээд бас хүүхдээ гаргаад хийгээл гэх юм. Тэгэхээр альва хийж аим бас бусад дандаа жишээ болно. Аа тэгээд орчин тойрны олон хүн дээр жишээ болоод бас зөв юм үзүүл бас буин шүү дээ. Миний хувьд бол би өөрөө агийг тэг либерал үзэлтэй хүн болоод өөрөө өөрийнхөө дуртай газар, дуртай байраа услагддаг, хүч авдаг, энерги авдаг болж байгаа бүтж байгаа зал амьдсан дээр. Тэр хаач байж болно. А энэ зүгээр энэ төр гадаад ч байж болно, монгол ч байж болно. А хамгийн гол нь зүгээр энэ өөрчлөлтөнд хэцүү байхгүй юу? Одоо нэг юм хэсэг хугацааны өөрчлөлтийн асуудал байна. Тэр л хэцүү. А тиймээс засцны дараа Монгол яг тийм гоё. Засцны дараа Америк, Франц, Герман айл айл гоё. Чи зүг явснаар чи өмнө хийсэн одоо буруу зүйлсээ засаж олно. А чи зүг явснаар чи ирээдүгээ засаж олно. Та өмнө нь хэн нэгнийг чадахгүй ах та гэж бодож байтал хөдөлмөр мэрилтийнхаа үр дүнд тухайн зүйлдээ илүү сайжирч байгааг нь харж ирсэн үү? Дөлгөөн подкаст зөвхөн эмэгтэйчүүдэд зориуллаа. За сайн байна уу эрхэм мэдээд сонсогчдоо. Дөлгөн подкастын маань ээлжит нэг нь дугаар маань эхлэхэд бэлэн болсон байна. Монгол улсаас яг одоо бид бүхний мэдгээр Ажиганы компани эсвэл бүр Орго брендинг гэж хэлвэл бүр илүү сайн мэдэх бах. Тэгээд цаашаа бас ингээд дуртаад хэлэх юм бол хайрын хурим салон, ядуурлыг бууруулах сан гэх мэтлэн та бидний сайн мэдэх эрдэнчлөний туулагч маань оролцоход бэлэн болсон байна. Баярлалаа. Social Media Studio-ийн цацаагч минь суралцсад бэлэн болсон байна. За баярлалаа. За ингээ өнөөдөр бид гурван талаас одоо хоёр талаас гэж барь хэлж байна. Хоёр талаас тоологч хийгсэнээр хэдэн баах асуулт шалгахаар бэлэн болсон байна. Хүмүүс нөгөө нэг дандаа нөгөө хийж байгаа ажиллаар нь тэрнийг ажилуулдаг тэр эсвэл тэрний тэр гэж авглал хүмүүс болго мэддэг те. Тэгэхээр өнөөдөр бас арай нэг хүмүүсийн бас мэдхгүй зүгээс нь танилцуулбал их гоё санагдлаа. За манай зочноос эхэлнэ гэж байна те. За намайг туул гэдэг. За би дөрөв хүүхдээч, маш их сайхан хүний бас гэргийн. Би бол бизнесмен хүүхдээ. Тэрнээс гадна би бол өөрийнхөө одоо дур сонирхол, өөрийнхөө одоо хүсэж байгаа зүйлийг бас хийх дуртай, чөлөөт одоо юм амьдралыг хөдөлдөг, одоо хөдөлж явдаг одоо бас тийм юм байна таага. Өөр одоо юу гэж таа. Оо энд бол хангалттай тий. Чөлөөт амьдралыг их хэмэлдэг тий. Тэр нь бол одоо сошиал орчинд дагж байгаа хүмүүс аль ерөөхдөө сайн мэдж байгаах тий. За цацаагч маань өөрийгөө бас арай өөрөөр танилцуулъя тий. За одоо би бол ерөөсөө айгуу тий минималист юм ихтэй юм да. Аа. Цөөхөн уцтай, гэртээ их олон нь шурах дурггүй. Аа. Олон одоо тийм хэрэгтэй эргүү юмний хайнаас хөөцөлтэй байх дурггүй. Яг тоочны нэг гол болгосон юм руу галцдаг. Товчхонд бол тийм минималист. Ямар гоё шиг байна. За одоо ингээ яг ингээ танилцуулахаар манай сонсож байгаа сонсогчид бас ингээд илүү бас өөрөөр та хоёрыгоо хараад бас яриаг маш шимтэн сонсох бах. За тэгээд тоологчээс нэг маш сонирхолтой асуултыг асуугаад яриагаа эхлүүлье. Хүн болгоны давтсан хамгийн их давтсан асуулт бол энэ байла. Юу вэ гэхэлэр амжилттай за өөрийнхөө өөрөө дээрэс нь хүчрэхэг ингэж харагдаж чадаад байгааг нь хүмүүс их гайхт юм байна. Тэгэд яаж ийм байж чаддаг вэ? Энэ таны хань нэжэл, гэр бүл, хамт олон найз нөхөд одоо арт чинь байж нөлөөлдгүү эсвэл та өөрөө бас нэг ямар нэгэн зүйлээр эрч хүчийг аваад өдөөгдөд ийм байж чадаад байна уу? Яг ямар учир байна вэ гэдэг асуултыг маш их хүмүүс асуусан байсан. Энэ олон ажлыг амжуулаад байгааг тийм.
За байж нэгэн тийм одоо том асуулт байна. Тэгээ айгу олон хуваахаа. Тэгэхээр зүгээр ерөнхийдөө яг суурь нь болгоод ихний байдлаар хэлэхэд бол ерөнхийдөө бол бүхэл зүйл бол одоо өнөөдрийн одоо яг хүнээс амжилттай гэж үзэж байна. Одоо энэ амжилттай одоо явж байгаад маш их олон зүйл одоо нөлөөлнө. Тэгээд миний хувьд бол нөлөөсөн. Тэгээд одоо мэдээж хэрэг аз жаргалтай гэр бүл гэдэг их нэг асуулт байна. Энэ бол мэдээж хэрэг их чухал. Сайн хүн, сайн хувийн амьдрал тогтсон аз жаргалтай байхад бол бас гадагшаа гараад ажиллаа хийгээд ямар тодорхой байдлаар ямар нэгэн стресс аваад дуулаад явхад бол хамаагүй хөнгөн. Нөгөө талаас бол одоо хувийн хөгжил талаас асуусан байна. Хувийн хөгжил талаас нь бол энэ бас маш их чухал. Өөрөөр хэлбэл ер нь одоо хүн гэртээ одоо ээж хүн бол одоо бүхний л одоо юу гэдэг их суур өндэс болж өгдөг. Тэгэхээр тэгээд одоо ээж хүн бол гэж одоо мартаж болохгүй. Ээж хүн хүчтэй, ээж хүн жаргалтай, ээж хүн бүрэн дүүрэн байхад яг энэ байдал бол хүүхдүүдэд мөн хүрт 30 50 байгаа гэр бүл ахトゥ хамаатанд одоо ингээд бүгд очдог. Нөгөө талаас нь тэр компани одоо өдөртөж авч байгаа хүний хувьд би өөрөө бас дахиад дүүрэн энергитэй хүчтэй байж ийж би бусад ажилчтай яг энэ хэмжээний одоо энерг хүчийг олгож өгч одоо тэр маань гэсэн сэтгэл хангамжтай ингээд ажиллах. За ийм учраас ерөнхийдөө би бол өөрийгөө дандаа одоо их хөөсдөр гэдэг байгаад одоо байдлаар хардаг. Тийм ч учраас өөртөө аль аль талаас нь байнга ажилтдаг. Өөрийгөө хөгжүүлнэ. Нөгөө талдаа өөрийгөө одоо хөгжүүлж мэдлэг юм олж авахаас гадна бас сэтгэл санааны хувьд одоо байнгын тогтмортой зөв одоо явахд явж гэрчхийг бол айгүй одоо анхаарч байдаг. Тийм. Яг зөв амжилтанд бол олон зүйл одоо олон зүйл нөлөөлнө. Тэгээд одоо яг суурь налаад болгоод би нэг ингээ хэлчихээ дараа дараач асуух гэдэг. Тийм яа. Тий, арай л амар бүгдийг базаад нэг том асууч шээ би. Би баг гоо. Тий. Та тийм маш гоё товч. Тэгсэн юмнаас яг хариултуудад оновчтой хариулчлаа. Тэгээд за тэгээд мэдээж хүм болгон яг сонирхож байгаа бах тий. Өөрийгөө сэтгэл санаагаа тайван бас дүүрэн байлгаж иж бусд хүмүүст яг тэр байдлыг мэдрүүлж бусдыг одоо нэгснээ аз жаргалтай байлгаж чадна гэдэг одоо өгтөний би сайн ойлголаа л дээ таны яриаснаас. Тэгэхээр та тэр сэтгэл санаагаа тайван байлгах өөрийгөө бусдад одоо нөлөөлөх их ус өрн юм чин гэд та өөр тэр ажилдаг гэсэн тий. Тий яг энийгээ жишээлбэл та яг ямар зүйл дээр яаж жишээлбэл өөр тэр ажилдаг вэ? Ямар хэрэг ямар байдлаар ажилдаг вэ гэх юм тэр талаар нь сонирхож болох уу? Мэдээж би ингээл одоо энэ чадвартайгаа ч юм уу ингээд төрчихсэн биш тийм. Тэгээд урт удаан хугацаанд би болсон зүйлтэй. Ер нь бол хамгийн их одоо энэ хурдтай ингээд хөгжүүлж ирсэн хугацаа нь бол мэдээж одоо бизнес хийж эхлээд маш их одоо ингээд стресс, маш их одоо айнгэр бол чаленж гэж хэлдэг тийм. Одоо хүндрэл давн туулах одоо шаардлага гарсан. Тэр үед яг л одоо тэр бүгдийг дам тулахын тулд өөрөө бэлтгэлтэй байх хэрэгтэй байна гэдэг үгнээс одоо нэлийн ихчмтэй одоо энэ тал дээр бол ажилласан. Ер нь бол яг нь ээж одоо тэр ээж хүний талаас нь одоо ярих юм бол бас нөгөө талаас нь бол хүүхдэд авах юм болж ирсэн. Тэгээд жоохон байхад яг нь надад одоо ингээд бэлтгэлтэй ингээд миний хийсний дагуу явдаг бол одоо ингээд миний том хүү бол 10 настай. Тэгээ ер нь 2 жилээс өмнө 8 настайгаас эхлүүлээд тэгээл одоо хүн түүнд асуудлууд тавьж эхэлсэн. Тэгээд өөрийнх нь бас одоо өөрөө ч гэсэн жижиг одоо бүхэл дотоод ертөнцийнхөө бас шаналж мэдэр байгаа ч юм уу одоо тэмцэж явж байгаа юмнууд нас надад харагдсан. Тэгээд тэр болгонд би бас одоо тусалцаа болж бас иргэн байх шаардлага бас гарсан. Тэгээд ээж хүний хувьд талаас ч гэсэн тэгж эхэлсэн дээ. Тэгээд 2 3 жилийн өмнөөс би одоо энэ дээр юм хийдэг бол нэг ч юм бэ. Тэгэхээр тэгээ ер нь бол юугэр хийсэн байхлаа өөрийгөө тайшруулж өөрийгөө одоо бэлтгэл хийж тэгээд өөрийгөө хамгийн гол нь тань мэдэх. Тань мэдэх гэдэг чинь би зөвхөн ийм ийм хүн юм байна, ийм ийм сайн талын биш муу талын гэж айгуу шаардлагатай. Би одоо ийм юм дээр чаддаг юм байна. Энд дээр сайжрах хэрэгтэй юм байна. Гэхдээ хамгийн гол нь нөгөө өөрөө өөртөө шударгаар өөрөө өөрөөсөө нөх зүйлгүй, өөрөө өөрөөсөө ичих зүйлгүй, айх зүйлгүй энийг мэдэрч авах айгуу чухал байдаг. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр энэ бүх зүйлийг одоо энэ саний миний хийсэн энэ айлс, одоо энэ санаа зовлт, одоо энэ өөрийгөө голох, янз бүрийн энэ одоо
хүний дотор байдаг энэ шинж чанаруудыг нэгдүгээр барах шаардлага гарсан. Энэ бүх одоо зүйлсийг зарсны дараа л өөр өөрийгөө байгаа хэрэгтэй авах боломжтой байна гэж ойлгосон. Тэгэхээр энэ одоо өөр өөрийгөө өөр өөрийнхөө сул талыг гэх юм уу? Эсвэл одоо багнаснаас суусан а бидний эсвэл нийгэм суулгасан гэх юм уу? Эсвэл орчин тойрны найз нөхөд суулгасан гэдэг юм уу? Энэ олон одоо дутагдлаа гэх юм уу? Одоо биднээс одоо ажралтай амьдрахад бас садаа болдог одоо энэ шинж чанаруудыг дарах бол ер нь хэдэн хамгийн хүндрэл юм байна. Тэгэл бясгалаар бол ихэлсэн дээ. Тэгээд бясгал бол надад маш их одоо тэр талаас нь тусласан. Өөр өөрийгөө сонсох талаас нь тусласан. Одоо л би таны яг инстаграм дээр юм сошиал ертөнд төр тавьдаг зураг тэгээ хилдэг үг гэсэн тэрийг илүү сайн ингээ ойлгож шít. Ингээд одоо халбагдаад бүх юм. Тэгээд бас амар олон залуу хүмүүс танаас үлгэр автгийм байлээ. Тэгээд маш олон хүмүүс таны зургнуудын доорч битсэн байдаг. Бас ингээд тэнд явсан таны ярилцлага нэвтрүүлгүүдийн дараа хүмүүс аяг битсэн байдаг. Тэгээд одоо бас нэг охтууд маань өнөөдрийн бас нэвтрүүлгийг подкастыг сонсны ачаар өнөөдрөөс яг ард нь байгаа тэр нарийн зөвлөлдөг сонсох болцоотой байна гэдгийг сая бас өөрөө мэдэрч явахтай их гоё кайфтай байлаа. За тэгээд хувийн зүгээс ийм арга хэмжээ авлаа. А мэдээж зөвхөн нөгөө хүн чинь өөрийгөө хөгжүүлэхээс гадна бас нөгөө гэр бүлтэйгээ байх хугацаа, гэр бүлийн одоо уур амьсгал тэрийгээ авч явах гэж бас энэ бол чухал зүйл гэдэг тийм. Магадгүй тэрний дараа компани одоо өөрийнхөө ажил хөдөлмөрлөгөө ордог байх тийм. Тэгэхээр гэр бүлийн харилцаагаа одоо энэ бүх ажлын хажуугаар яаж тогтвортой авч яваад хүүхдүүдтэй хэрхэн яаж зохицуулж цагаа та гаргадаг вэ? Тийм. Яг нь би бас нэг бас ингээд өмнө хэлсэн дээр ах ингээд тэгээд мэдээж би бүгдийг мэддэг бас тийм хүн биш тийм. Тэгээд би бас өөрөө суралцаж явж байгаа. Тэгэхээр миний одоо юу гэдэг бас хэлэх зүйлийг бас өөрөө өөртөө одоо өөртөө тохирохоор бас хүлээж авнаас манаас одоо бидний манай подкастыг сонсож байгаа хүмүүс тийм. Аа энэ бол одоо ер нь гэр бүл буюу одоо ажлын одоо тэнцвэртэй гэр авч явах бол ганцхан надад одоо нүүрлж байгаа одоо тийм одоо challenge гэдэг юм гэх юм уу гэдэг. Одоо тэр шийдэх одоо асуудал биш одоо бүхий л хүнд одоо энэ одоо ийм асуудалтай нэг тийм. Тэгэхээр ер нь бол би бол ингэж зогсоосон. Одоо гол нь бол хүүхдийн хүмүүжил гэдэг бол айгүй тийм чухал юм байна гэдгийг гэдгийг ойлгоод би номер нэгт бодол хүмүүжлэх тавьсан. Нэгэнтээ би ажил хийгээд би 8 цаг биш 12 цаг хүртэл 12 цаг ажиллах шаардлага гардаг. Хаяа 14 16 цаг ажиллах шаардлага гарна. Тэгэхээр би орооны 8 9 ч гэж гэртэ ирэх бол 7 өдрийн дундуур бол 2 3 удаа бат юм байна. Тэгэхээр би бол одоо юу гэвэл хүүхдүүдийн одоо яг одоо хувцсыг нь индүүлэх юм уу? Яг өдөр бүр одоо хоолыг нь хийх одоо тийм боломж бол надад байдаггүй. Тийм. Тэгэхээр яг энэ ажлуудаа би бодвол яхааргүй одоо өөр надад тусалдаг одоо манай гэр надад тусалдаг их мундаг мундаг охтууд байдаг. 2-3 одоо охин байна. А бас тийм эмэгтэйчүүд охтууд байгаа. Тэгэхээр энэ охтууд эмэгтэйчүүд манай их хинхтэй одоо надтай бас олон жил ажилласан. Одоо гэрийг мань бараг 10 жил гэрийг мань цэвэрлсэн одоо хоёр эмэгтэй байна. Хүүхдээ бас нэг эмэгтэй байсан тэр маань одоо сая хувийн амьдралаа одоо ингээд явцгаа. Хувийн амьдрал нь одоо ингээд зэгцрэх болоод одоо нэгэн олон жил болсон байна. Бас 10 жил болоод одоо ингээд гадагш ажил хийгээд явчихсан байгаа. За ингээд энэ олон хүмүүсээ одоо тусламжлаад имлэгтэйгээр би бол одоо яг энэ одоо угаах, цэвэрлэх, гэр цэвэрлэх, тий хоол хийх гэдэг ажлууд бид нэг хийдэг. Ерөнхийдөө би бол гол нь би хүүхдүүд яа хүмүүжэл анхаарна гэж би хэлсэн. Тэгэхээр өөрөө одоо хүүхдүүдтэйгээ цаг өнгөрөхдөө бид нар одоо хамт гадагшаа гарах, музей юм уу музейх гадаад хамт явах, одоо түүхийн янз бүрийн одоо хүүхд мэдэх ёстой гэж үзсэн чухал зүйлүүдийг одоо үзүүлэх, харуулах тэрнийг би олон шиг анхаардаг. За чарга нөгөө талаас болох дээрээ өөрийнхөө одоо юу гэдэг өөрийнхөө хийж байгаа зүйлээрээ одоо үлгэрлийн дуурайлж хүүхдүүдтэй бас айгүй олны бихийг ойлгуулахыг бас боддог. Тэгээд ер нь бол цагаа бол гол нь бол иймэрл одоо хүүхдүүд дээр бол гол нь ийм дээрэл ангаардаг. А яг надад бас нэлээ их асуулт ирсэлдэ ингээд би одоо ингээд ганц би юм гэдэг тэгээд яаж одоо ингээд ажил хийгээд гар ихэд айгүй хэцүү. Тэгээд гэртээ ингээд байгаад тахлаар
ингээд санхүүгийн үед ингээд бас болохгүй гэж асуултууд ирдэг. Би бас яг үндэ яг ингээд 100% бас тийг гэж хариулчих бас мэддэггүй байхгүй. Хүмүүний амьдрал өөр үү? А гэхдээ зүгээр миний хилдэг болоод гол зүйл болоод шам тусалж болдог хүн байдаг бол тусалцаа хайр. Тэгээ хүүхдүүдийн хаа гол одоо миний хилдэг ашиг бол уцун нар угаах юм гээд мэтлэгийн одоо аж ахуйн ажлуудыг болоод болуулчих нэг хүн ингээд даасгаад чи болдог бол гараад ажил хийгээд а тэгээд тэр цалин мөнгө чинь болдог болоод одоо тэр хүндээ тодорхой хэмжээний мөнгө өгөөд тэгээд цалинжуулаад хамгийн гол эмгтэн хүн өөрөө эрхчлөөтэй өөрөө амжилттай өөрөө бүрэн дүүрэн явах юм бол хүүхдүүдэд нь тэр олоо тэр хэмжээгээр бас нөлөөлнө. Тэгэхээр одоо өөрийгөө чөлөөлж болдог бол одоо тийм янз бүрийн тийм ажлуудаас өөрснөө чөлөөлөөд илүү хүмүүжилт нь анхаарах. Тэр тал дээр нь анхаарахсай л гэж би боддтой. Начаста айгүй чухал зүйл яриан тэ цацагч. Яг бидний залуу хүмүүс одоо бид нар бол маш сайн бодох хэрэгтэй юм энэ дэлтэр хамаг одоо нөгөө хийж бүтээх боловсрох хөгжих маш их зүйлд одоо зарцуулж болох тэр цагийг бас бид нар заримдаа хэтэрхий их нөгөө гэрийн жижиг сажиг ажилд бас зарцуулах тохиолдлууд байдаг тий. Тэгэхээр энэ дээр бас монголчууд чинь өдр болгон гэрээ цэвэрлээд идэв шүү дээ юу юм. Одоо нэг гэсний баг. Тэр чинь бас аюул цагаан дээ. Баг гэр цэвэрлэхийн төлөө амьдраад байгаа юм шигтэй заримдаа нэрээ. Чи. Тэгэхээр энэ талаас бас амар гоё гаргалгааг маш гоёд ингээд талаас тайлбарлаж өглөө. Тэгээд өнөөдөр бас октод манд бас энийг дахин нэг бодгоох. Би бас дахин нэг бодъё. Тэгээ надаас нэг юм их сонирн байна. Гэр бүлийн одоо энэ нөгөө энэ хари одоо гэр бүлийн бүх асуудлаа ингээд бодоо явахад мэдээж хүн чинь өөрөө нөгөө гэр бүлийн боловсрал гэдгийг бас өөрийнхөө төрж өссөн ээж аваахын гэр бүлээс авчил таараа тий. Шууд л ингээд бүх юм дээр мэддэг чаддаг байна гэж бол байхгүй байх. Тодорхой хэмжээгээр хүн хөгжөөл, суур нөгөө ээж аваас хасан хүмүүж энэ төр бас байдаг байж таарах нь. Тэгээ би нэг зүйлийг их сонирхож байна. Таныг ямар гэр бүл төссөн юм болоо? Таны ээж ав танд ямар хамгийн үн цэнтэй тэр хүмүүжлийг олгож өгсөн бол тэрийг их сонирхож байна. Тий. Би бол яг нэг одоо 80 одоо 87 88 би онцгой одоо ингээд яг сургуульд одоо явж эхэлж байсан баг. Тэр нэг яг тэр үед юм ойлгож эхэлсэн. Тэр үе чинь одоо нэг социализм үе байлаа шүү дээ. 91 92 он хүртэл. Тэгэхээр тэр үед одоо ээж аав маань одоо бүгд улсын албад ажилладаг. Манай аав бол гадаад худалдааны яамд, манай ээж болох тэрэ байгаль одоо тэр үеийн байгаль орчны яамд мэрэгжлийн хямд тэнд ажилладаг байсан. Тэгэл өглөөл босоод ажилдаа яваад ороо ирдэг. А тийм ороо ирэхдээ болсон бас нэг 20-адхгүй яг 6-7 гэдэг нь тэр үед чи ажилдаа устдаг байсан. Тэгээ хүүхдүүдтэйгээ байх хугацаа бол бас харьцангуй их байсан. Тэгээд гэхдээ бол ажиллах ихд бол аюу их ажилдаг. Бичих цаас бол гэртээ бас авцарч ажил хийдэг байсан. Сүүлд яг манай аа бас нөгөө элчинд ажиллаж байсан болоо би нэг гадаадад гэр бүлээр амьдардаг. Амьдарсан ер нь 20 хэдэн жил амьдарсан л да. Тэгээд ирэхлээр аа маань бол тэр үед бол бас аюу их ажилдаг байсан. Ер нь миний хувьд нэг тийм work ethic гэдэг чинь нэг ажил хийх одоо тийм маш их завгүй ээж аавыг би бол харж үзсэн. Тэгэхээр миний хувьд юу гэдэг гэртээ нэг залхуурн байх ч гэдэм үү одоо тийм зүйлийг би бол огт мэдэхгүй. Аа тэгээд ээж аавч айгүй ширүүн одоо гэртээ ингээд зүгээр сууж муулахдаг үл байсан. Санагдаад одоо би ингээд бодохоор зүгээр телевизэн үлээ зэрэг сууж атмас бол. Тэгээд яагаад ингээд зүгээр суугаад байдгийг. Тэгээд одоо ингээд яасан юм бол ингээд хичээл мичээл байхгүй юм уу? Одоо тэгээд юу ч байхгүй юм хийх юм гээд тэгэл байхгүй ч гэж хэлж чадахгүй. Тэгэл тэр байхгүй гэж. За тэгвэл тэр гэрээг зүйл. Одоо тэгвэл тэрийг угаа гэл ингээл хэлж бодоод. Тэгээ юу нэг суулгадгүй. Тэгээ одоо ингээд яг тэр хүмүүжлийн би бас ацсан юм шиг ингээл хүүхд диван дээр сууж яхахлаар л хөө юм чи юу болж байна. Тэгэл эхэлдэг юм тийм. Тэгэл нэг ерөөс зүгээр нэг сууж үл байсан юм да тийм. Тэр ээж аваад ингээд ирсэн юм л. Одоо ч гэсэн тийм ерөөс сууж чаддаггүй. Тэгээ тэр ээж аваад ихрүүлээс хүүхдүүдээ өөрийнхөө хүүхдүүдийн хавьд бол би бол хилдэг та нар бол хайцсангүй бусад хүүхдүүдийг зарим нэгэн гадаа хоолгүй байгаа хүүхдүүдийг бодвол та нар бол маш одоо боломжийн нөхцөл үүсэж байгаа. Тэрийг бол маш сайн ойлгуулдаг. Яг бол хүн бас ямар байдалд амьдарч байгаагаа байнга тайлбарж харж байгаа хэрэгтэй. Гараад харах боломжгүй байгаа одоо чигсэн ээж аав нарыг байнга ингээд одоо хэлж явах хэрэгтэй гэж боддог. За ийм лээ гэд энэ шиг ингээд зүгээр суух гэсэн утга ерөөсөө биш ээ гэд. Тэгээ манай нөхөр бол нэгэн одоо өглөө бүр ихт гараал тэгээд бүр шүн унтсан нь орж ирдэг хүмүүс юм. Ер нь бараг хардггүй гэж одоо хэлж байна. Аа тэг ингээд би болохоор бас өглөө гараад ороод 7-8 гээл ерөнхийдөө орж ирнэ. Тэр анхнаасаа нөгөө завгүй ээж аав гэдэг ойлгодог учраас аа манай хүмүүс дөр ажил хийх ёстой ер нь хийх
хийх ёстой гэдэг нь ерөөсөө ингэж мархгүй байгаа юм байна. А тэр надад яаж мэддэг вэ гэхээр намайг ороотод ирэхэд надад ингэж гомдж байгаа ч юм уу, надад ингэж тэгж байгаа хүүхд төрөөсөө байдггүй. Ээж таа ингэж яагаад гэртэ байсангүй гэж гэдэг юм уу. Ингээд эсвэл жоохон хүүхдүүд би манай чинь одоо 10 та, 8 та, 5 та, 2 та ингэж дараалцсан хүүхдүүдтэй. Тэгээд одоо манай баг ч гэсэн ингэж ер нь аль нь ч жоохон багтаа намайг дагаж уйлдггүй байсан. Аль нь ч ороод ирэхэд ядраад ч юм уу яаж энийг ч юм уу яаж ороод ирэхэд надад одоо юу гэдгийг нэг эвгүй санагдуулах үг ч хэлдэг юм уу тийм одоо тийм юм ерөөсөө байгаагүй. Тэгэхээр миний одоо манай хүүхдүүд намайг их ойлгодог гэж би ерөнхийдөө боддог. А тэгээд бас хаяа ингээд хэрэгцээ ингээд нэг хүүхд надад юу ч ээжтэй кино үз гэсэн та явахгүй юм уу? Та явахгүй байсан юм уу гэж ингээд жоохон ингээд одоо өшөө гомжуулж эхэлэхээр нь манай том хүү ороод ирдэг байхгүй. Би ч хэлээд ах шаардлагагүй. Тэгээд манай том хүү ороод ирнэ. Чи ээжийг ингэж болохгүй гэл ээж ингээд ядарсан ирж юм чи харж байгаа үсттэй. Чи тэрний оронд чи ээжийг ингээд гой дуу муу сонсгооч ээждэг гэдэг. Тэгээд бид тэр ингээд хүүхдэд хөөрх ингээд ойлгохгүй юм шиг байлаа. Тэгээд Тэгээд та сая хэлсэн таны нөхөр бас өглөөгаар орой ирдэг, та бас өглөөгаар өдөрч ажилладаг гэсэн. Таны бас өглөө босдог цаг тийм тэрийг бас сонирхож байна. Зарим хүмүүс чи эртэч хүмүүс одоо эртэч явуухан энэ гэж аюух ярддаг шүү, тэ. Тийм. Би бол ерөнхийдөө өглөөний цаг болно гэдэг. Би ихэнхдээ өөрөө дураараа л байх юм боддог. Яагдгүй л өглөө яаж босно вэ? Бүтэн өдөр чинь бас их одоо өдөрт нөлөөлдөг гэсэн. Тэгэхээр хаяа би ингээд босоод зүгээр одоо спорт зааланд одоо гэртээ ингээд жоохон гүөх тийм ээ. Бие тамир хийх юм дээр санагдвал би шууд хийчихдэг. Эсвэл одоо бэлтгэлийнхаа өрөөнд ороод бэлтгэл хиймээр санагдвал би тэгэл одоо зулаа үргэж байгаа бохтын хөмн үргэж байгаа тэгэл сайхан бэлтгэлээ хийчихнэ. За тэгэл хаяа нэг аль нэг хөхтэйгээ бас их эрхэлмээр санагдвал эрхлээд ингээд байчихна. Ер нь өглөөг бол гэхдээ 10-аас бол хэтэрхгүй. Тэрнээс өмнө бол одоо хаяа би бүр эрт босчихдаг, 4-5 гээ босчихдаг. Тэр үедээ би яг өөрийнхөө дураар ингээд гэр дотор алхаад, одоо интрас агаад ингээд тайван ингээд байдаг. Ер нь бол өөрийнхөө дураар ингээд эхлэх хайгуу дуртай өдрөө. Тэгээд ороодо болвол ерөнхийдөө ажиллаас хамаарна. Ажил их бол тэгэл анхаасаа шийдэх асуудал гарах юм бол тэр өдрөө шийдэхгүй болохгүй маргааш энэ нөгөө өдөр гэх юм бол цаг байдгүй учраас тухайн өдөр гарсан асуудлуудаа бол заавал шийдэд дуусгах учраас тэгэл хэд лот хэд болно. Хаяа эрт тарчих уу, яа 3 4 гээд тарчих уу, хаяа бол тэр юм ихэнхтэй бол 7 8 ас бол нэг наа бол тарахгүй. Тэгээд та юугаа ажиллаа төлөвлөхдөө дэвтэр дээр бичдэг үү, утсаа ашигладаг үү, эсвэл зүгээр бодоод сэтгэн явчдаг үү, эсвэл ажиллаа ер нь та яаж төлөвлөдөг вэ? Тэгээд тухайн өдрөө хийх стог гэсэн ааштай та заавал хийдэг гэсэн шүү, тэ. Тэгэхээр урьдчилан нэг сараар юм уу, жилээр төлөвлөдөг үү өдрөө? Ер нь бол нэг тэгэрч яа төлөвлөдөг яг хуу манагч нөгөө ер нь бол бизнес дээр бол мэдээч хэрэг урт хугацааны хаймыг бол хүн дотроо мэдж байгаа яг юм хин гэдэг. Өдөр тутмын ажлуудыг бол би нэг мартдаггүй юм. Тэгэл юм хийн гэл очоод тэрийг хийдэг. Яг хуучин бол нэг бичиж ярддаг байсан. Цаасмаас гаргаж ял гэвтээ гаргаад бичдэг байсан. Одоо ч тэгээ бүр толгоонд ингээд яг бие тамир хийсээр гаргаад тогтчих тем шиг ингээд тогтчихдаг болсон байлаа ингээд. Юм гэл нэг ботцсон багт яг тэрийг ингээд маргааш нэг ингээд. Би өөрөө мартцсан байсан гэсэн тослохуд маань ч юм уу бос ажилтнаас сануулаа явчихдаг. Тэгээд тий ерөнхийдөө гэр оронтой холбоотой ажиллах ажил юмнуудаа бол нэг тэгж бас тэрийгч бас нэг мартдаг. Хүн сүнс цуглуулах мохлуулах ч юм уу янз бүрийн тийм юмдаа гайгүй бас тэгээд өөрөд явчихдаг. Яг хөө гэхдээ ер нь бол цэмбэлээ явж байсан бол буруу биш л дээ. Цэмбэлээ явж хахад сайн тал нь юу вэ гэхээр дараа нь олон жилийн дараа нөө эргүүлээд харахад наа захын одоо юу гэдгийг нэг тэмдэглэж одоо нэг асуудал шийдэх ч юм уу эсвэл одоо нэг нам бичих шаардлага гардаг ч юм ямар ч нэгэн асуудал гарахад тэдрийг ингээ буцаад эргээд харахад бүх юм ингээ санаанд ордог байхгүй юу. Тэр яг бичиж явж байхдаа айгүй зүгээр. Нам бичих гэснээс та хоёр нам гаргах юм бол нэр маш олон охтуудаас уншихыг хүсэх бах тий. Тэ цацагч. Тих бах. Баярлаа. Би тэгээд одоохондоо тийм бодол одоохондоо байхгүй юм лээ. Гэтэ нэг хүүхд хүмүүжүүлэх тал дээр ч юм уу нэг бас нэг тийч бодогдсон ш таая нэг тэгвэр ном гэдэг гэж юу гэсэн бодогдохгүй зүгээр ингээд нэгдүгээр хоёрдугаар гэхээр ингээд нэг гой биччих юм санагдаж тий. Бас олон үг хэлтэй явах гэж бас бодогддгийн хаа юм. За би дараалал зөндөө асуулт асуучлаа. Одоо цацагчтай асуулт асуух. Эрхийг өгье. За. За би ч бас өөрөө
одоо стартап компани гэх юм уу да. Тэгээд яг одоо сүүлийн хэллэгээр яриад байгаа. Компани байгуулаад явж байгаа. Тэгэхээр яг компани байгуулаад явж байгаа бизнес эхлэхийг хүсэж байгаа эмэгтэйчүүдэд сонирхолтой байх болов гэдэг нэг хэд асуулт бийлсэн байгаа маа. За. За. Одоо ер нь ингээд яг компани дэжтэй. Би одоо ингээд нэг компани бас өдөртөө нэг 2-3 жил явж хахад анхнаасаа ер нь яг чадвартай хүн аснан дээр байна уу? Эсвэл ерөнхийдөө өөрийнх нь чиг хандлага нь их боломжийн дэж хүн сонгож аваад тэрэндээ чадварыг сургаад явсан дээр байна уу? А чадвартай хүнийг олъё гэхээр бас нэгдүгээрт одоо яг дөнгөж хэлж байгаа одоо бидний хувьд стартап ч юм уу эсвэл одоо яг дөнгөж ингэ ямаа хэлхээ явж байгаа хүмүүс нь санхүүгийнхаа хувьд хангалттай цалин мөнгөний хувьд бол асуудалтай шүү дээ. Ааха. Тэгэхээр яг тэр талаас аа. За ерөнхийдөө ингээд надад бол энэ ч гэсэн байнга надад ч гэсэн болгодог асуудал. Ааха. Тэгэхээр яг хоч юу тоор яг л ачхан л байдал байгаа юм байна. Аа гэхдээ ерөнхийдөө бол би бол ингэж бодсон. За ямар нэгэн бизнес эхэллээ тий. Тэгээ бизнесийнхаа гол үчиг бол ингээ ойлгож байгаа шүү дээ. Би нэг ийм үйлдвэрлэл явуул наач гэдэг юм эсвэл ийм консалтинг хийв нэ. За тэгээ миний одоо компани гол нь бол одоо юу гэдэг чинь худалдан авахч oriented буюу одоо яг худалдан авах шахтаа төвлөрсөн юм уу? Эсвэл үйлдвэрлэлдээ төвлөрсөн. Эсвэл ямар ч байдгийг яг ийм төвлөрсөн компани байна гэдгээ шийдчихэ. За тэгээ ерөнхийдөө ийм одоо стратегиэр явна тий. Ийм зорилго нь ийм стратегиэр хүрнэ гэдгээ ингээ шийдчихэ тий. Энэ айгүй чухал асуудал. Тэгэнгүүт яг энэс хамаарад за яг ямар ямар хүнийг хаан хаан дайрлуулах гэдэг ерөнхийдөө зурглал гардаг байхгүй. За жишээ нь өөрөөр хэлбэл за одоо энэ компани одоо зардал одоо багасгах одоо маш бага зардалтай маш хямд бүтээгдэхүүн хийх одоо ийм компани байна гэх юм бол санхүү дээрээ эдийн засгийн аюул хөвчтэй байх хэрэгтэй тийм. За ажил одоо customer oriented бид нар үйлчлэгээнд анхаарна гэх юм бол үйлчлэгээн дээр анхаарах хүмүүс аюул хэрэгтэй. Гэх мэт л ингээд яг хүмүүсээ ингээд зоочсон дээр. За ингээд зоочны дараа за доор ингээд бичижтэй юм бичижүүл зүгээр юм санагдаа байхгүй ингээд. За тэгвэл яг энэ одоо жишээ нь яг энэ хүн дээр ямар ямар шинж төлбөр одоо шинж чанартай хүмүүс надад хэрэгтэй. Ямар чадвартай хүмүүс хэрэгтэй гэдгийг бас ингээд бичих хэрэгтэй. Тэгээд ирэхээр компани болгон өөр гарч ирнэ. Анхнаасаа. Тэгээд хүмүүс нэг ойрлцоо гэж боддог. Тэгээд тийм биш юм байна. Тэгээд ингээд ирэхээр за яг хаана илүү хэм сэтгэлтэй хүмүүс хэрэгтэй. Хурдан сурдаг. Тэгэхээр ингэж ярих гэдэг чинь нэг бол тийм одоо мэрэгчлээ төгсөөг үч гэсэн өөртөө маш одоо сурах чадвартай хурдан сэтгэж ойлгодог тийм ээ одоо тиймдээ хүмүүс тэгээд гэхдээ ч мэрэгжил чадвар нь одоо мэрэгжил нь бол байхгүй гэдэг дээр яг аль аль хүмүүсийг авахаар байна гэдэг ингээд зурчихвал хамаагүй амар байх юм билээ. Одоо манай дээр бол яг над дээр бол яг би нөгөө бас өмнөх ярилцсан дээр бас хэлжсэн тэгээд давтах хэрэг байна уу юу захирлуудын хувьд бол би бол ингэсэн аахгүй юу ер нь олон захирлуудтай би бас ярилцлага хийж үзсэн компаниуд дээр ажиллаж байсан даржсан гэх. Тэгэл яг яриад ирэхлээр ингээд аюу тийм бэлэн структурд ажиллаж сурцсан бэлэн олон хүнийг ингээд олон хүнийг ингээд захираад олон хүнийг ингээд ажилуулад тэгээд ихэнхдээ ингээд жоохон өөрснөө ерөнхийдөө ганц бодлого хийгээд явдаг тийм захирлууд таасан байхгүй. Надад болохоор энэ үндэ бичиж үзэхээр надад болохоор өөр захирал ирэхтэйсэн байхгүй. Яг ингээд ороод энэ ч нэг шинэ бизнес гэмээс гадна миний нөгөө одоо энэ хийж байгаа үйл ажиллагаа Монгол ерөөс өн байж байгаагүй. Ерөөсөө тийм мэрэгжилтэн ч байдгүй тийм одоо салбар ахгүй. Тэгэхээр надад бол одоо тэр илүү тэгж суугаад ингээд олон хүндэрдэад олон хүнээр ингээд бага бүрдүүлээд ингээд сууж яхаас орон надад бүр өөрөө яг ингээд хамаа дээр очоод үзээд ингээд явж исэн хүн над хэрэгтэйс учраас жишээлбэл одоо би тэр өмнө том компаниуд дээр ажилласан тийм захирлуудыг би чинь сонгоогүй. А тэрнээс арай өөр илүү ажил хийх сонирхолтой арай илүү санаа намраагүй илүү одоо юу гэдэг нь илүү их одоо ажил хийх ажил буюу амжилтанд одоо хүртэл үсрэглэв гэх хүнээс байгаа шүү дээ. Тийм одоо дараачийн одоо юу гэж вэ? Тийм одоо багаар би бол өөрийгөө чөлөө одоо менежментээ бол бүрдүүлсэн. Аа тэгээ ерөнхийдөө шугамны ажилчид бол бас өөр шугам дээрээ зогсдог ажилчид бол яг нөгөө ерөнхий скил нь бол заачдаг учраас тэр нь бол зан хамын гол нөгөө сэтгэл бас тийм юм уу нэг чухал. Тэгэхээр ерөнхий зурглалаар бол их юм гарч ирнэ. Тэгэхээр хүний нөөцийн хувьд бол Зайгүй чухал шүү дээ. А тэр зур. Тийм тэр зурглалаа байнга сайжруулж болно. Жишээлбэл хөгжөөд ирэхэд нөгөө зурглал чинь дахиад өөрчлөгддөг байхгүй юу?
Тэр жилийн дараа ихэ дахиад нөгөө чам дээр байжсэн чи одоо яг эдэн засгчгээ бодож ирсэн нэг ажилтан чинь юу гэдэг нь үнэхээр сайн болоод бүр өөр төвшөнд очсон байж болно шүү дээ. Гэтэл арай доор байсан өөр нэг ажилтан үрэн эдэн засгч хийх чадвартай болсон ч юм уу. Эсвэл чиний бизнес тэлээд яг тэр хүний оронтой байхгүй одоо чи өөр хүн хайх хэрэг гардаг юм уу? Бид нар нөгөө юу гэсэн энэ зурглалыг энэ мэппинг буюу энэ мэппинг юу гэсэн хийдэггүй болохоор нөгөө зарим нэгэн ажилчид бүр шантраад явах, эсвэл зарим нэгэн ажилтан бүр өнлөгдөөгүй юм шиг өөртөө санагдах тийм. Ийм юм уу бид нар айгүй үнэт ажилчдаа бас алддаг байхгүй юу? Тэр айгүй хялбар зүйл тийм. Аха. Окей. Надад дахиад нэг асуулт байна. Асуучих уу? Аха. За, тэгвэл дараагийн асуулт болохоор юм байна. Миний хувьд болохоор ингээ яг ер нь ингээд бодоход жирэмсэн эсвэл ингээд төрсэн хүүхдээ нэг хоёр нас хүртэл цэцэрлэгт орчлон гэртээ харж байгаа ээж нар гэдэг штэ. Тэгээд эмэгтэйчүүд миний бодлоор бол яг тэр хүмүүс гэртээ хүүхдээ харангаа яг хэвээр яг үнэхээр нөгөө хувиараа бизнес эрхлэх сонирхолтой ямар нэг юм хийх хүсэлтэй байгаа бол яг өөрийгөө олох цаг хугацаа айгу алтан боломж юм шиг бодогддог байхгүй юу. А гэтэл эсэргээр ээж нэр болохоор хүүхдээ арах айгу төвөгтэй ядаргаатай яста өйдөж ингэж юм гээддэг. А яг ууг нь бол яг тэр үедээ одоо яг ямар чиглэлээр ажиллавал цааш юу хийвэл илүү надад тохирохоор байна. Юу одоо яг нэг хэрэгцээтэй байна гэнгээ судлаад өөр ингээл юмаа бэлдээл. Яг хүүхдээ цэцэрлэгт хөхөл бүх юмаа хэлж яхад ингээд бүх юмаа бэлдчихэл уу зүгээр идэх аахгүй юу? Тэгээд яг энэнтэй холбогдлоотойгоор хамгийн гол нь яг энэ үед хүмүүст хамгийн чухал юм юу байж гэхээр нөгөө яг өөрийнхөө барьсан чиглэлээ олж авах. Би одоо яг аль чиглэлээс эхлэх үү? Миний одоо нэгсэн доо би дуртай юмараа одоо эхэлчих хэстэй юм уу? Эсвэл а одоо нийгэмд хэрэгцээтэй байгаа яг нөгөө хэрэглэгчдэд илүү хэрэгцээтэй байгаа тэр зүйлээр нэглэх хэрэгтэй юм уу? Аа. Та юу гэж боддог вэ? Аа. Ер нь бол за ингээ хүүхд нь ялах жоохон байхад мэдээж хэрэг агиих боломжтой. Тий, ихний одоо хүүхд нэг 3 4 сар хүртэл бол хайрцангуй бас их унтаад байдаг. Тэр үед нь бол мэдээж ингээд юм уу судлаад интернетээр ингээд өөрийгөө боловсруулад ингээд өөрөө бэлтжиж бас болно. Аа тэгэхээр жоохон ингээд хөдөлгөөнд ороод ирэхлээр ер нь цаг бол нэлээд хавс болчтой гэдэг нь тийм 7 8 9 сар хүүхдээ хөдөлгөөнд ороод гүгээд ингээд ирэхлээр батэр болгоно бас тэр юу олдохгүй хаа. Хэрэг дахиад би яг хэлэх гэдэг нь хэрэг чи тусламж гуйгаад чам туслах хүн байвал бити өгөө гэж хэлээр тийм тэгвэл заавал тэр тусламжийг авах ээж наам н ахトゥ хамаад нь хараад үгүй гэвэл би одоо ингээд хүүхдээ ингээд заавал 3 нас хүртэл нь харна гэж тэгдэгтэй. Тэгээд үгүй яах вэ гэж болно л да тийм. Тэгээд би бол одоо жишээ нь 3 4 сартаа байхад нь үүрээр гараад хаалгаа хагаад тэгээд сэтгэл ингээд жоох өвдөл тэгээд гардаг л байсан. Тэгээд ажилла хийгээл явдаг. Надад өөр сонголт амнасаа байгаагүй. Тийм. Тэгээд за тэгээд ингээд бодхолэр бол гараад хүмүүстэй яриад уулзаад ингээд ажил хийгээд ингээд явж боломж байдаг бол одоо баг тэгэл явж байгаа гэж хэлж би бас хэлэх гэдэг. Аа бизнес эхлэхдээ бол одоо ямар төрлийн бизнес эхлэх вэ? Ингээд хэлэхээр яг би нэг ингэж боддтой ямар ч нэг юм эхэл. Тэгжэл эхлээд нэг хаалга нээч. Тэгжэл дараа дараа чи хаалга нээхнээл гэж би боддог. Аа би ч өөрөө нэг ингэж за яг энэ бизнест орё гэж нэг төлөвлөлөө. 2-3 жил төлөвлөсөн юм бол ерөөсөй байхгүй. Ерөөсөө л би нэг өдрөл би өөрөө дахин махад мөрөөсөн тэгэл байхгүйсэн учраас би өөрөө дахин махны фарм ингээд жоохон ч их хамаагүй хий гэж одоо. Тэгэл гадагшаа яваал. Тэгэл таалагдаал. Тэгэл хурж ирээл ерөөсөй баг жил дотор болцсон асуудлууд их нэр. Тэгэл их азар бас ба ингээд банкны зээлмэл хөдөлсөлт байх хэрэгж бас болоо. Ингээд явчихсан. Тийм тэгэхээр ямар ч байсан юу ч байсан хийгээл тэгэхээр хийгээл үз. Тэгжэл дараа дараачхан аяанда тэгээд чи чадах чаад ирэн чи олон хүнийг удирдах ирэн чи хүнтэй харилцаад ирэн тэгээд чи бас ойролцоо юм зах зээлийн мэдрэгд ирэн тэгээд ирэхээр бас өөр юм уу бас санаанд ороод ирнэ хаа. Яста яг миний дараагийн асуух гэсэн асуултыг нийлүүлээ хариулчлаа. Оо яа, одоо хин асуух вэ? Танд асуулт байна, надад бас байна. За, за та асуу. За тэгвэл дараагийн асуулт гэсэн. За тэгвэл одоо яг ингээд хуваарай бизнес эрхлэхийг хүсэж байгаа энэ хүмүүс эмгтээчүүд гадуур ямар нэгэн тийм зөвлөгөө өрчхөөр тий болж өгвөл үн төлбөр багтай, үнгүй ч юм уу тийм газрууд юу нэ хаагур хаагур ямар ямар зөвлөгөө өрчхөөр ч юм уу тий эсвэл очиад суралцах боломжтой
тиймхүү газрууд юу ямар ямар газрууд гэдэг юм бэ? Би бол нэг тэрийг тэгж бол сайн мэдэхгүй юм байна. Тийм газар юу байх юм болов? Бараг бараг байхгүй болов. Тийм. Тийм тэгээд яг сүүлийн үедээ гадуур бас их тийм лекц их яддаг болсон байх. Тийм манай одоо энэ тэрийн болроо энэ бас хийж байгаа. Ингээд тэгэл нөгөө янз бүрийн бас бизнес хийж байгаа хүмүүсийг урьжлуулаад 50-60 хүн цуглаад тэгэхээр үед бас хүмүүсд асууж авдаг байх. Тийм байх тийм. Тийм байх. Тэгэхээр одоо яг ингээд бас санаа яаж хаяад. Тэгэхээр бас өндөө бас хаяа бас санагддаг шүү ингээд. Нэг залуу одоо чил залуучууд орж ирээл тодорч би нэг юм хийх гэсэн ингээд. Нэг яах гэр ингээд яа хамт та дими юм шиг санагддаг бас тийм үе байдаг шүү. Яста хийгээд хэрэггүй ах энэ бизнес гэхдээ. Тэгээ хийхгүй яах вэ гэд би чинь харъя. Хилчүүд одоо бас цог нь унчд юм болоо тийм. Хилхгүй болохоор ч одоо яад юм болоо гэд. Сүлийн хүний явж үзэх яста зам нь юм болоо би бас мэдэхгүй шүү. Тэгээ хамаагүй юм зогсоод байхгүй. Тэгээ бас хаяач бас тийм хэрэггүй юм шиг санагддаг тийм санаанууд бас байцсан хүмүүс явж лээ гэдэг юм тийм. Тэг яг энтэй уялдуулаад гадаас нэг асуух юм байна. Та хамтран ажиллаж байгаа бизнесийн хүрээнд хамтарч ажиллаж байгаа хүмүүстэй болон байгууллагынхаа ажилчдтай харилцан дээр яг анхаардаг зүйлүүдээс бас жишээ олгоо ярил бас их сонирн бах. А дээрэс нөгөө тайлтруу хэлсэн шүү дээ. Би өөрөө дүүрэн байх хстаа, би тийм байх хстаа гэж ярьжсэн тий. Тэрнээс гадна бас нэг юм барьдаг нэг тийм чиг шугам байдаг бах тий. Бас нэг хитрхийн одоо давраа хач болохгүй ч юм уу эсвэл хитрхийн хатуу харьцаж болдгоо ч юм уу тий. Бас нэг удирдах арга барилынхаа жижигхэн нууцаас нь ярих юм бол тий. За эхний яг манайх чинь манай компанид бол одоо байгуулагдаад нэг яг 5 жилийн тогтмол үйл ажиллагаа явуулаад нэг 2 жил болж байна л да. Тэгээд энэ үед маш их ажилтай байсан бид нар. Тэгээд анхнаасаа бүр амьсгалагч зав одоо бүгд л одоо ингээд ерөөс амрах чинь ингээд завгүй юм байсан учраас яг тэрэндээ би бас нарийн одоо анхаарч бол одоо чадаагүй. А одоо юу гэх юм ингээл ямар нэгэн одоо компани культур гэж байдаг тийм одоо яг тэрийг ингээд бий болгож байгаа юм жаг ерөөсөө ингээд баруун зүүн тийш гүйлцсэн үнэс л гэдэг манай компани бол. Тэгээд ерөөсөө баахан тоо ярьсан. Тэгээд нөгөө алдаа мата гаргасан бол нийгмийн рүү аюу хатуу ингэж хандсан байдаг байхгүй ингээд чи яагаад тэр алдаа гаргах уу гэдэг ингээд. Гэхдээ чи яагаад төлөвөндөө хөрсөнгөө гэдэг ингээд тийм байдаг. Гэхдээ ихтэй манайх бол бараг 70-80% залуучууд. Тийм тэгээд ерөнхийдөө нэг тийм тэр хавийн өөрчлөл юу гэж би бас бодтгэл таа. Ингээд одоо нэг хүмүүсээ нэг жоохон амар тайван байцгаа гэж хэлсэн. За одоо бүгдээрээ өстө гол юм даарын шүү гэдэг ихнийг гэж одоо таа. Гэтэл бас нөгөө тэр өндөр амьсгал одоо нулуусаагүй байна. Одоо ч гэсэн ингээд шинэ бүтээгтүүнд гараад ийм тийм гээд ингээд яваад байгаа. Одоо ч яг үргэлжлэл мөрөлдгөл гэхэл ингээд яг тэр би вирусээ их хүнд амжихгүй. За ерөн цэгтээ би бол зүгээр одоо ингээд нэгэ чирэг удирдлах хүний хувьд яасан ингээд харж байгаа би төрүүлж алхах ёстой. Одоохондоо манай ажилчид тэгэж завгүй зайгүй ажиллаж байгаа ч гэсэн би бол тэгэж бас болохгүй байхгүй. Төрүүлж алхах ёстой хүний хувьд бол ингээд харахад болвол манай нөхцөл бас их өөрөө. Одоо гадаад бизнес хийхэд бол бүхэн бэлэн одоо тийм учраас хүмүүсийн одоо амьдрах амьдралын хэм маяг хүртэл өөр. Одоо ажилчид манай компанид ирж ажиллаж байгаа ажилчид боيو. Одоо жишээлбэл Америкт нэг компанид ирж байгаа ажилчид хоёрыг ингээ харьцуулаад харах юм бол тэнд одоо байгаа ажилчид болоод ороод найз нартайгаа гараа суугаад сайхан ингээ амарчдаг. Хоорондоо нэг нэгэндээ уран мурмын үгүүг хайрлаад ингээ сэтгэл санааны хувьд ингээ тогтвортой байдаг. Гараад идэхэд хоол нугаа органик сайхан эрүүл хоол байдаг, идчихдэг. Дуртай үедээ бие тамирд гараагүй ихэд галаад талбаан байдаг, тойроод гүчих талбаан байдаг тийм. Ингээ хүмүүс нэг хамаагүй эвтэйхэн нөхцөлд амьдардаг болохоор арай тийм одоо ирч хүчтэй позитивний бас нэг их нөхцөл байдаг байхгүй. Тэр үед тийм хүмүүстэй харьцах захирлын одоо юу бол ямар одоо нэг талтай болов. Чи нэг юм хэллээ, тэр хүн хэзээ ч гомддггүй тий. Чи ингээд ингээд муу ажиллаа шүү гэхдээ тэр хүн гомддггүй ингээд ухамсарлаж аваад дараада бүр ингээд бүр сайжрахыг боддог тий. За манай дээр бол одоо нөхцөл байдал агүй хэцүү. Одоо ингээд утаа ингээд ингээд тэгэл олон хөөхэд тэгэл одоо гэр бүл нь ганц хүнийг одоо ихэнхдээ ингээд нэг айлыг одоо нэг хүн одоо хоёр айлыг тижиж идэх юм уу нэг тийм одоо зурглал агүй их байгаа шүү дээ. Тэгэхээр хүмүүс маш их үнэхээр хэвээрээ. Аа тэгээд толгоогоо ингээд тэгээд толгоогоо ингээд амраач чадчихгүй мэддүү одоо ингээд зөндөө шалтгаанаас өөр хүмүүс орж ирдэг байхгүй компани хаалгаар. Тэгэхээр энэ хүмүүстэй болоод яаж ч байсан тэгэж одоо үл одоо ойлгохгүйгээр би одоо европ стандартаар харьцаж болохгүй. Тэгэхээр болоод дэмжих, болоод ойлгох, болоод харилцан ярилцах, болоод тэр хүний нөгөө талд нь гүн гүнзгийд нь орох
байгаа. Дандаа гарц хайх. А тэр хүн гарцаа хайж чадахгүй би оронд нь хайж өгнө. А одоо Европын тим одоо менежерүүдийг бодвол одоо би хамаагүй их цагийг би хүндээ зарцуулах шаардлага гардаг. А зарим нэгэн гарцаа олдгүй. А тэр үед нь би гарцыг олж өгнө. А гэр бүлийн асуудалч хаяа орж ирнэ ш над тийм. А тэр үед ч гэсэн би орж одоо ярахаа сураарахгүй. Тэгээд л тийм байдлаас бол арай өөр болчих шиг. Тэр хүнтэйгээ ойрхон, хүнийгээ их мэдэрнэ. Аа хүнээс их сайжрах талыг их сайн мэдэх хэрэгтэй. Яг л үлэрсэн бизнес ихэд хоёр юм байгаа. Нэг капитал, одоо нэг ажил, одоо ажил хийж байгаа хүн. Тэр бол манай компанийн капитал. Нөгөөх нь санах төхөөрөмж, одоо мэдлэг, одоо бусад юмнууд орно л гэсэн. Тэр нэг одоо чухал юм дээр анхаарахгүй өнгөрөөдөж юусоо болохгүй юм л та. За ястаа нэг өг нэг бүр нүстэй. Би бүр бичиж аваал сонсоод маш гоё юм ярьж байна. А би бас нэг юм бас зайлшгүй асах шаардлагатай байна. Уучлаарай засагч би энэ бизнесийн талаарх ярианыг одоо яг өөр тийш оруулчихв үү тий. Одоо манай сонсогч эмэгтэйчүүд маань бизнесийн талаарх одоо ярианаудаас бас тодорхой хэмжээний ойлголтыг авсан баг. А нэг өөр одоо зүйл нь болохоор манайхыг маш олон гадаад байгаа монголчууд сонсдог. Тэгээд одоо нөгөө хүмүүс барагцааш тоо гарахта 200 мянга орчим одоо монголчууд маань 200 мянга гэдэг чинь маш олон монголчууд гадаадд амьдрт юм байлээ. Яг 3 саяын 200 мянга гэдэг чинь маш өндөр тоо. Тэгээд эдгээр монголчуудаас буцаж Монголд ирж байгаа нь бас их цөөхөн байдгаа гэсэн судалгаа гаргасан байлээ. Тэгээд тэрийг хараад бидрээс ингээд хорондоо зөндөө ярилцчихсэн. Орон орондоо монголчуудтай тэгээд дийлэнх монголчууд Монголд очиж өөрийнхөө карьерийг хөрвүүлэх юм уусвэл бизнес эхлүүлэх юм гэдэг тэр бүхнээс маш хайд юм бэлээ. Тэгээд яг тухайн тэр нөө таатай ийм орчиндөө амьдрал сурчсан тэр таатай нийгэмтэй байгаа тэр орноо орхиод Монголд очиж бүхнийг эхлүүлэн гэдэг нь бол одоо гадаад байгаа монголчууд яваад нилээн тийм өөрийгөө сорьсон тийм асуудал байдаг юм шиг сонсогдсон л да. Тэгээд та өөрөө бас яг нэг унгарт маш олон жил алсан гэдгсэн. Тэгээд тэнд бас амжилттай ажиллаж байгаад өөрийнхөө ажлын карьерийг орхиод их орондоо очиод одоо ингээд ажиллаж амьдарч байгаа. Тэгээд өнөөдрийг болтол та ингээд буцаагүй Монголдо байсаар байгаа. Тэгэхээр бас нэг бодит жишээ болсон хүнээс л яг асуумаар байгаа байхгүй юу? Яг энэ олон сасж байгаа эмэгтэйчүүдэд гадны орондоо амьдарч байгаа хүмүүст та юу гэж хэлэх вэ? Их орондоо байх хэрэгтэй юу хүн эсвэл өөрийнхөө мөрөөдлөөрөө тухайн орондоо байх ёстой юу? Хүнд юу нэг орныхоо өмнө үүрсэн хариуцлага гэж байдаг болов уу та яг тэн талаар юу гэж боддог вэ тийм? Тэгээ ер нь бол би бас олон жил гадаад амьдарч байгаа. Тэгээ Монгол ирээд эхний одоо нэг 2 жил гаруй ер нь нэлээд хүнд байсан. Тэгээд ер нь манай найзч гэсэн танд найз нөхөд ч гэсэн ингээд гадаад 20 жил болчоод урж ирээд эхний 1-2 жил бол нэлээд хүнд байх юм би харсан. Тэгээ гол нь бол энэ шал нөгөө одоо миний өмнө хэлсэн шиг нөхцлүүд нөхцөл нь их өөр. Нэгэн одоо юу гэж хэлэх үү? Тэнд одоо сурсан бэлэн одоо хүний төлөө одоо тэр тогтолцоо бол одоо харамсалтай манай одоо Монгол орнд арай бий болоогүй. Тэгэхээр хүмүүс их юм хийхэд бол тэнд одоо нэг дахин хүч шаарддаг, тэнд бол 10 дахин хүч шаарддаг нь ойлгомжтой. Тийм байсан. За тэгээд би бол миний одоо шандрах зүйл ч гэсэн бас их байсан. Гэтэл ингээл өөрийгөө хүчлээл ингээл явсаар агаал ингээл өнөөдөр хүртэл ирсэн чинь нэг одоо бол ямар одоо би буцаад нөгөө гадны орнонго мартцсан байгаа. Бараг л энд л бүх амьдралаа амьдрсан юм шиг тий. Одоо надад гадагшаа ингээд явах лээ. Надад энэ Монгол энэ байдаг. Энэ одоо тэнцэл энэ одоо одоо энэ шинийг одоо хийж бүтээх тэгээд тэрнээс урам авах тэгээд боломж маш их боломж байна шүү дээ Монголд тий. Тэр олон боломж тэгээд энэ олон одоо юу гэдэг чинь тийм бүх зүйл надад гадаад очиод ерөнхийдөө дутагддаг. Тэгээд би бас өөрийгөө анзаарсан. Тэгээд ямар сони ингээд одоо би бүр тэгээд баг ингээд гадаад очихоор надад өвдөхөө санагдаад байгаа байхгүй. Ингээд хийх юм байхгүй ч юм шиг ингээд нэг бүх юм бийлэн тэгээд энд одоо юу ч хиймээр энэ нэрээ хийх юм баг болтохгүй юм биш үү? Баг Монгол гэдэг юм байна гэж бас бодогдоод байгаа байхгүй. Тэгэхээр яг тэр бодол чухал мэдээж хэрэг тэгтээ одоо хүмүүсийг бас ингэдэг гэж хэлэх нь юу юм? Миний хувьд бол би өөрөө айгүй тийм либерал үзэлтэй хүн болоод өөрөө өөрийнхөө дуртай газар, дуртай байраа услагддаг, хүч авдаг, энерги авдаг болж байгаа бүтэж байгаа зал амьдсан дээ. Тэр нь хааж байж болно. А энэ зүгээр энэ төр гадаадч байж болно, монголч байж болно. А хамгийн гол нь зүгээр энэ өөрчлөлт нь хэцүү байхгүй юу? Одоо нэг юм хэсэг хугацааны өөрчлөлтийн асуудал байна. Тэр л хэцүү. Адсаас тасцны дараа Монгол яг хэлхэн гоё. Тасцны дараа Америк, Франц, Герман аль аль нь гоё.
эсвэл өөрчлөлтний нэг хэдэн одоо хугацаа хамгийн зөв. Энд ч одоо компаниуд бол одоо change management гэж бүр яддаг байхгүй одоо өөрчлөлтний менежмент гэдэг. Энэ чинь бүр тийм зүгээр асуудал биш байхгүй. Энэ зөвхөн асуудал. Тийм тэр одоо тэр хувьслын одоо тэр дундах үед авч чадвал хүн хаач болно. А зүгээр их орондоо хийх ёстой зүйл гэж байна уу гэдэг юм бол яг нь ингээл хэцүү болоогүй байхдаа хуржрээл энд аз жаргалгүй амьдрал энд архинд ороод энэ гэр бүлээгээ зовоогоод амьдрах юм бол димэл дээ тий. А харин юу гэдэг чинь тэгэхээр юу гэдэг юм заавал одоо би Монголдо байх ёстой гэдгээр ингэж бас бодож болох юм тий. А тэрний оронд яг өөртөө тохирсон таарсан газраа өөрөө амжилтанд хүрчгээд тэр одоо боломж тэр авсан мэдлэгээ авцгаад сүйл хэвзээч болно яг их оромч байж лэн үүрд байж шүү. Тэгэхээр тэр үедээ харин хүчтэй юутай болчгоод их орондоо ихийг хийгээд бүтээх юм бол харин ч үр дүнтэй болно. Тэгэхээр нэг тийх ёстой инк ёстой гэдэг хайрцанд баригдахаас илүүтэйгээр тийм цаг хугацаагаа сонсоод өөрийгөө сонсоод тэг өөрийнхөө чадах мэдхийгээ хизээж зориулж олно. Цаг чинь ирэх юм болоод цаг чинд ирэх юм болоод анхнаасаа бүх юм болно. Цаг нь ирээгүй юм хичээгээч болохгүй юм бас байна шүү дээ тийм шүү. Тэр их үднээс нь тэр үднээс нь л айгүй миний бодлоор их чөлөөтэй өөрөө өөртөө их гоё тийм зүг өөрөө өөртөө одоо юу гэдэг тийм байдлаар энэ асуулыг харах хэрэгтэй байна. Бас өөрийгөө одоо хэд өөртөө тийм хатуу байгаад хэрэггүй байх л гэж би бодчих. За, эсвэл хэрлэг гоё хариулт байна. Олон хүмүүс яг энийг ингээ айгүйх ярьдаг байхгүй юу? Яг манаа ингээ холбогдсон хүмүүс тань. За, одоо ингээ дахиад нэг жоохон өөр тийшээ оръё. Яриаггүй сэтгэр байгаа нэ хугацаа маань яваад байгаа учраас би аль болохоо тоглогчдээс нөө олон талын юм асуумаар байгаа байхгүй юу? Зүгээр үү цагч. Асуу. За. Би одоо юу асуух гэдэг нь ихлээр тоглогч за ингээд өмнөх ярьсан сэдвүүдийг бол ерөнхийдөө ингээд тал бид нар ярьсан. Одоо нэг яригдаагүй сэдвэн тоолыгч ингээд харахаар маш тийм мэдрэмжтэй. Одоо нөгөө ялангуяа хувтас, гоо сайхан гэдэг тал дээр бас яг тэр талаар бас маш олон эмгтээчүүдэд үлгэр дуурайл болж байгаа. Аа баялаа. Бай зүгээр зүгээр. Тэр нөгөө хувц сонголт. А дээрээс нь тэр нөгөө хайрын хором салоныг ажилладаг гэдэг бол ер нь хүмүүс мэдж байгаа тий. Тэгээд тэрнийхээ тэр хувцнуудыг нөгөө янз бүрийн а онцгой тэр баяр таслын өдрүүдээр өмссөн байх тэр зургуудыг олцсон доо хүмүүс үзчихсэн байх. Маш гоё гоё плажуудыг, маш гоё зөлүүдийг өмсөж данд амлуулсан байдаг. Өөрөө чиг сайхан биетэй, сайхан царай зүтэй, сайхан хүн. За ийм сайхан сайхан хүүхэн байхын тулд мэдээж эмэгтэй хүнээс шармалт гарах байх. Зүгээр ингээл байгаал, зүгээр байгаал ингээд байна гэж бол байхгүй байх. Та энэ талаараас нэг жоохон огтудад сайхан зөвлөгөө олгоод ер нь өөрийнхөө өөр дээрээ огтуд өмсөх зүгтэрэ ч юм уу гоо сайхан дээр хэрэг анхаарах хэрэгтэй юм тий. Тэр тал дээр бас та өөрийнхөө туршлагын зүгээс тий зөвлөвөл. Энэ бол ер нь дотроос гарна л да. Тэгэхээр хүн дотроос эхлээд өөрийгөө одоо юу гэдэг хайрладаг тий. Хаяа бас нэг амиа бодчих. Тэгээд нэг өөрийнхөө яг байгааг байгаагаараа хүлээгээд авчдаг. Тэрнээс эхэлнэ л дээ. Тэгээд тэгээд ирэхлээр хүн анханасаа өөрөө өөртөө бас ингээд ачаалгатай болоод эхэлнэ. Чадхаараа цаг гаргана өөртөө. Цаг өөрөөс өөрөөсө харамлахгүй. Бүр цаг байхгүйсэн ч бүр ирж олж байгаад өөртөө цаг гаргадаг болчихно. Энэ чинь яг нэг юм хөгжлийн нэг одоо бас тодорхой хэмжээний процесс л дээ. Тэгээд тэгээд ирэхлээр бол мэдээж хэрэг өөртөө үр дүн ингээд харагдаар өөр дээрээ ч юм уу ингээд харагдаар харагдаал эхэлнэ л дээ. Би бол одоо яа гэв юм бэ? Би бол ингээд гоо сайхан байх нар ороод ах надад бас тийм цаг байдгүй тэгээд ингээд дэлгүр нэлгүрээс ингээд тосмос аваад ингээд түрхээлдэг байхгүй өөр дээрээ маа нөхөр ёо хитэн да. Хичнээн юм түрхчихвээс. Аастаа дэрэгээс эчмэд ярен гацсан гэж баг юм төгчтэй. Тэгээд ерөөсөө мартдаггүй те өглөө орооныхоо тэр нэг арчилгаануудыг бол ерөөсөө мартдаггүй. За тэгээд хаяа нэг өгсөнсөндөө бас ингээд маск энэ аваад ингээд тавьчихна. За тэгээд сардаа нэг удаа заавал ингээд юу гэдэг нэг цаг гаргаад өөрөө үүртэй гаргаад уцмасаа таслаад яг ингээд юу гэдэг ингээд одоо янз бүрийн орчин үед чинь ингээд машинууд гарсан байх. Тэгээд ийм ийм болчин чангалж мангалдаг юм уу. Тэр машинууд дотор ороод ингээд хөвчих хэрэгтэй бас ингээд бүх юмнууд ингээд хийгээл. Тэгээд би нэг сар мардаа бол тэгээ явчихдаг. Тэгээд эмчилгээ гол гоо сайхан ирүүлгийн тойрч яг холбоотой очлаа. Айл айл нэг нь яг хамт бодох хэрэгтэй. Витамин гэх юм бол англи гож ахста Монголд бол бид нар бол ерөнхийдөө нар багтаа газар одоо Д витамин авах боломжтой та. Тэгээд нөгөө кальци майл гэл эйжнэр одоо кальци энтриг бол байнга гож ах хэрэгтэй. Бид нэр хүүхд гарах тусамдаа л одоо бидний яарс одоо яас ингээд нарийн яс шүд хүртэл бүр ингээд нарийн бол юу бат юм байна шүү. Сэрэг бат юм байна. Тэгээд ингээд гэх мэт л ингээд яг тэр бүх юмудаг бол байнга хийх хэрэгтэй. Гэхдээ
энэ юунаас эхлэх вэ гэхээр хүн өөрөө өөрийгөө хүндлэх, өөрөө өөрийгөө хайрлах одоо тэрнээс эхлэх учраас тэрийг эхлээд дотоод зэгцэл сайхан авч хаад тэгээд эдгээр зүйлүүдээ бол яах хэрэгтэй. Би нэр бол байнгын хийх хэрэгтэй. Тэгээд би нэр хийжээж одоо таны бие өөрөө өөрсдөө байнга хүсэж жил явах тусам биений хэлбэр арьс бол байнга өөрчлөгдөн. Тэгэхээр яг энийг бол яах хэрэгтэй. Тэгээд гол нь юу мартаж болох вэ гэхээр хүүхдүүд чинь харж байгаа шүү. Тэгээд нөгөө ачаарч бид нар дандаа нөгөө үйл үйлдрээрээ жишээ болж явдаг хүүхдүүдтэй орчин тайрандаа. Тэгэхээр ээж нь ингээд залхуураал ингээд ноо гэл ингээд юу хийхгүй бол хүүхд чинь том болоод яг ятлах хийхгүй. Тэгээд ээж нь ингээд хөсөө гаргаал хийгээд байвал уу чи ингээд юм байна гэл ингээд тий том болоод ингээд тэгж өөртөө бас зөвшөөрөхгүй ингээд бас хөсөө гаргаал хийгээл гэсэн. Тэгэхээр альва хийж аим бас бусад дандаа жишээ болно. Тэгээд орчин тойрны олон хүн дээр жишээ болоод бас зөв юм үзүүлэл бас буян шүү дээ. Тэр аль аль талаас нь холбогдлуулахэд ер нь зөв амьдраад зөв явах их их чухал юм байлээ. Тэгэж би боддог шүү дээ. Бүх талаас нь хүн зөв явах тийм явбал цаашд бол чиний хөссөн ирээдүйдээ ирээдүй буюу чи аз жаргал ирээдүйд хүрч болно л гэж би надад хүртэл бас хүүхдүүдэд заадаг байхгүй. Тэр одоо юу гэдэг зөвхөн ажил гэдэг ахгүй зөвхөн одоо мөнгө төгрөг зөвхөн гэдэг ахгүй энэ чинь бас нөгөө талаараа бас зөв явна гэдэг чинь одоо энэ гоо сайхан энэ талаараа ч зөв явна гэдэг чинь бас асар их буйнд байх юм л дээ би л тэгж бодож байна тийм за цагчд асуулт байсан уу би энэ үгүй асуулт хийсэн илүү би бол энэ туулигаа дүгнэхтэй ер нь их юмны их мөн чанарыг нэг харддаг юм байл гэж бодлоо. Дүгнээ сууж юм. Гадна өнгөц талыг шүмний их уг өнгөсээр нь хард боддөг юм байна тий. Тийм байна. Би бас яг тэгж бодож байла. Тэгээд бас энэ өнөөдрийн ярилцлагаас бас ингээд нөгөө нэг анхны төсөөлжсэн анхны өмнө нь үзэжсэн нэвтрүүлгээс харсан тоол гэдэг юм ихтэй бас их өөр бүр өөр харагдчихэв тий. Тэгээд бас яг айтлан сонсож байгаа хүмүүс манаас яг энэ мэдрэмжийг бас авч байгаа. Тэгээд цаг маань бас нилээ авсан туулгчийнхаа бас энэ алтан цагийг нь бас хөтөлөө ингээд хайлах өргөөчтэй байхыг хичээг. Тэгээд би нэвтрүүлгийн маань цаг нилээ одоо подкастын цаг нилээ дуусгах төгчийн. Тэгээд сүүлийн нэг би зүйлийг асуумаар байна. Энийг бол ярихгүй бол болохгүй ах. Юу вэ гэхэлэр энэ бүхний ар талд бас гэрийн сайн эзэн ноён нуруу байгаад бас эхнэрээ энэ өөрийн хорон чөлөөтэй байх юм бол цаг олгодог, дэмждэг, байжил таараа энэ мундаг нөхрийнхаа талаар нэг сайхан одоо арт олны сайн мэддэггүй талаас нь нөхрөө нэг сайхан багтаад тий. Тэгээд өнөөдрийн подкастыг ерөнхийдөө дуусгая гэж бодчих. Ер нь бол миний хувьд бол миний амьдралын одоо хамгийн одоо чухал хүн л дээ. Хамт амьдрах тусам илүү их зан чанарын одоо илүү их одоо тэр мөн чанарын гэж таньж мэдэж ер нь бол дотор одоо юу гэдгийг нууцхан одоо ингээд шүтэл бичрэл явдаг. Тэгээд энэ тал талаас нь бол хэлж болно. Тэгээд энэ хүн бол миний хувьд бол маш сайн нөхөр. Миний хүүхдүүдийг эмгтэй хүнийг одоо хүндлэх ганц эмгтэй хүнээс гадна ер нь хүнийг хайрлах хүндлэх гэдгийг бол хүүхдүүдэд бол маш сайн ингэ суулгаж өгдөг. Тэгээд тэдний хаад жаргал сайн сайхны төлөө өөрийнхөө одоо биеийг золиослон ингэж золиослож биелээ ингэж байдаг. Тэр бүгдийг хараад би болоод юм чи яг ихнэр хүнийхэн хувьд нөхрийгөө болоод үнэхээр ингэж бас хүндэлж ингэж явдаг. Тэгээд хүний нэг зүтгэл гэж байна, чармаалт гэж байна. Тэр ингэж бас вектор харагддаг болох теэр дотроо бол их л тэгж одоо хайрлаж явдаг. Нөгөө талаас бол одоо найз гэдэг үгнээс ярих юм бол одоо бид хоёр маш их чөлөөтэй зарим зүйлийг бол ер нь ярдггүйгээр ойлголцдог. Зарим зүйлийг ярих гэхлээр тийм жоох эвгүй байдаг. Эсвэл цаг нь болоогүй ч байдэм үү. Эсвэл жоох буруу ойлгогдчихгүй байдэм үү. Нэг тийм үе бас байдаг. Тэр үед манай нөхөр хэдэж намайг асууж шалгаадгүй зүрх төвчээртэй байдаг. Тэр төвчээр нь айгу утаан жүргэжилдэг жишээ нь. Нэг асуултыг тамиар байгаа боловч өөр за яах яах юм ингээд одоо тавьчих юм бол туул одоо нэг тийм голоог байх шиг байна арай нэг эвгүй болчих нь ах гэж одоо би нэг асуултыг баг 4 сар тариагүй явахын би харсан. Тэгж яагаад би өөрөө сэтгэл санаа гайгүй болоо тайшраад нэг хүн бас ингээд надад одоо юм ярихаар хэмжээнд батцаад очиход надаас ингээд асууж ясан. Тэгээ би бас найзын хувьд ч гэсэн хүний хувьд бас надад нэр айгуул том төршиг юм байна гэж би ойлгосон л доо тэгээд яач байсан одоо юу гэдгийг ингээл өөрөөрөө
яаж ч байсан, яаж ч эрхэлж ингэж байсан. Манай хүн бол ерөөсөө яг баттал яг байждаг. Хизээч одоо янз бүр одоо юу гэдэг нэг сэтгэл нургаад ч юм уу эсвэл нэг юм ми тухай ингээд хурдан дүгнэлт хийгээд ч юм уу эсвэл өөр уцаар да баригдаж намайг шахах ч юм уу тий. Одоо тийм юм би бол одоо ерөөсөө харж байгаагүй. Тэгэхээр найз нөхдөд бол битээ болчихсан маш олон жил бас найз нөхдөр ингээд гоё байж болох юм байна. Хаяа би бүр ингээд бүр нөхөртэй ихтэй үе ямар санагддаг шүү дээ. Бүр ингээд бүтэгтлээ ингээд хүний ингээд итгэлийг ингээд авдаг тий. Мэдээч одоо би нэгтгэж яхах нь юу юм. Гэтэл ингээд бараг л тэр ихтэй үнийг харсан чинь нэрээ тэр нь аягүй гоё санагдаад бараг таалагдаад гэж бараг ярих хүрэгдэг аахгүй юу. Тэгэхээр тийм гоё бас тэгэхээр найз нар л та. Аха. Аа тэгээд ер нь бол одоо би тэр хамт хөвчөж байгаа. Тэгээд манай хүн ч гэсэн одоо энэ зөвхөн энэ дэлхийн одоо юу ч гэдгийг одоо ингээд ажил унар одоо ийм юм биш бас манайхан өөрө философ одоо бас шашин юм аягүй судалдаг. Тэгээд би тэр хамт бас хөвчөж байгаа. Тэр бас их гоё одоо зүйл юм байна лээ. Нэг нь ингээд хөвчөөд яваад нөгөөх нь үлддэг ч юм уу. Тэр бид аягүй хүнд хоорондох зай аягүй их болоод үл ойлголцтой аягүй их болно. Гэвч ингээд хоёлаа өөр газар ингээд хоёлаа өөр газар хэрнээ нэг юм дээр ингээд бас хөвчөөд яваад байгаа нь бас их сонин. Тэгээд цаанаас нэг юм учрал байна. Тэгээд учрал нь утгатай байна. Тэгээд цайр цайрт олон жил бас явах тэр юу нэ одоо бас гарц юу нь харагдчихээн гэдэг бол одоо юу гэж суусан хоёр хүний хувьд одоо би тэр үед 10 жил болж байна. Тэр үед би одоо өөрийгөө бол их л одоо тийм л ацтаал гэж боддог. Тэгээд ер нь бол их айгүй их дураараа тийм их хилцэн тийм их мэр гэж би өөрийгөө боддог. Тэгээд тийм байлгаж чадж байгаа их хүн ч бас сайхан л юм тийм. Тийм шүү дээ. За нэг давраа дахиад нэг сүлийн асуулт асуучих уу. За ястай яг сүлийн асуулт. Тоологчтой анх тохирохтой хэдэн минут ярих байсан чи 50-60 минут хэчээл хэтрүүлгээд. За тэрний үе гэхэлэр залуу охтууд бол өнөөдөр таны ингээд тархлагуудаас сэндэв зүйлийг сонсоо. Одоо тэд нар танаас яг ингээд өөртөндөө одоо цаашдаа ингээд хэрэгжүүлэх тэр гоё урай ч юм уу те. Тэд нарт энэ зориулсан тэр зөвлөгөөг бас сонсох хэрэгтэй гэж магадгүй. Тэгэхээр та манай подкастыг сонсож байгаа эмэгтэйчүүдэд хандаад өөрийн одоо хэлхийг хүсдэг ч юм уу, захиргаа хүсдэг дандан зөвлөдөөсөө байвал тий. Тэгвэл яг хөө миний хамгийн чухал баримтлалтдаг зүйл бол зөв явах. Энэ бол зүгээр айгүй амархан сонсогдож байгаа боловч энэ дотор маш их нөгөө утга агуулга байгаа. Чи зүг явснаар чи өмнө хийсэн одоо буруу зүйлсээ засаж болно. Аа чи зүг явснаар чи ирээдүгээ засаж болно. Тэгэхээр өнөөдөртөө чадхаараа хүн муу юм хийхгүй, муу санахгүй, муу ярихгүй зүгэл явах хэрэгтэй. Тэгээд тэх юм болвол аль одоо өнгөрсөн чи ирээдүч засагдана. Аа тэгээд ингээд ирэхлээр оо та бүх цаг хугацаа нийлж байгаа биз тийм нэг цаг дээр нийлж байгаа. Тэгэхээр энэ цаг хугацаанд л хамгийн зөв сайхан оо амьдрал оо ирээдүгээ бодсон үед бол тэр бас сайхан жаргалтай амьдрах гүрэн оо боломж нь гарч ирнэ л гэж. Энэ л их чухал юм шиг надад санагдаж байна. Ер нь би бол өөртөө байна л ийм сануулж байна тийм. Зяаста маш их баярлаа. Та хоёрт хоёуланд маш их баярлаа. Тэг өнөөдөр энэ цаг бол миний хувьд бол бас та нэрээ үнэхээр амар гоё цаг байла. Энэ подкастыг бас цацагчдэр дараа нь дахин дахин сонсдог. Өөртөө хийсэн ярилцсан юмнээсээ тэгэхээр нөгөө нэг өөртөө ярьснаас гадна дахин сонсглоор тэгэхээр шинээр бас ингэж ойлгодгийн юм байна лээ гэвээр ярьчихсан. Тэгэхээр подкаст маань бас манай YouTube болон SoundCloud, iTunes гэсэн сувгуудаар манай Монгол эмэгтэйчүүдэд мань хүрэх байгаа. Тэг өнөөдөр бид нарт цагаа зориулаад өөрийн энэ их завгүй амьдралаасаа цаг гаргах бас их хэцүү байсан баг. Тэгээд энийг бүр зориулан гаргаа. Яг цагтаа байгаад ингээд маш ажил хэрэг чамдсан тань маш их баярлаа. За маш их баярлаа. Тэгээд би бас одоо энэ подкастыг хийж байгаа. Одоо дэлгөөндөө цацаа хоёртоо бас баярлаа гэж хэлье. Тэгээд цааш цааш хийж байгаа, хурж байгаа бүхэн юм одоо сайхан өөрхөн болсноор амжилттай болж тэг улам сайхан дэлгэрч баяжиж одоо сайн сайхан яваасай гэж би бас ингээд өрөөгөө. Тэгээд энэ бас энэ гоё подкаст ингээд бүгд ингээд дуусгая. За баярлалаа. За баярлалаа. За баярлалаа. Өнөөдрийн подкаст ч ямар хурдан дуусна. Харин тий. Иста. Ямар ямар чухал. Харин тий. За баярлалаа.
хэн нэгнийг чадахгүй ах та гэж бодож байтал хөдөлмөр мэрилтийнхаа үр дүнд тухайн зүйлдээ илүү сайжирч байгааг нь харж ирсэн үү? Дөлгөн подкаст зөвхөн эмэгтэйчүүдэд зориуллаа. Дөлгөн подкаст зөвхөн эмэгтэй танд зориулсан дэлхийн байгаль орчин, улс орон, хөгжил, нийгэм, соёл урлаг, гэр бүл, найз нөхөд хамт олон гоо сайхан эрүүл мэнд, бизнес, спорт гэх мэтчлэн маш олон сэдвээр ярилцах болно. Хэрэглээгүй авьяас ууршдаг, ашиглаагүй булчин агшдаг, тогтоолвс өмхөөшдөг, салхигүй агаар мууддаг, түлхээгүй цаг зогсдог, хинч орохгүй хаалга гацдаг. Харин хөдөлмөр, хичээл зүтгэл, олон удаагийн давталт авьяасгүй чадваргүй нэг нэгч бүтээн бий болгодог. Тиймээс эрхэм сонсогч та өөрийгөө чадахгүй, мэдлэггүй, чадваргүй гэж гололгүйгээр өнөөдрөөс эхлээд хичээх юм бол, суралцах юм бол та мөрөөдлийнхөө төсөөллийнхөө мундаг нэг юм бол чадна. Подкастын дугаар бүрт тухайн сэдвийн мэргэжилтэн гөрж оролцуулах бөгөөд эрхэм сонсогч та бүхнээс мөн оролцох боломжтой. Харин та подкастын доор сэтгэгдлийн үлдээхээ мартваа. Positive Mongolia.